За, Монгол улсад нэг намын дарангуул тогтлоо. Өмнө нь би хэлжсэн. Энэ үйл явц өнөөдөр ингээд үргэлжлээд улсын хурлын чуулганаар ороод явж байна. Өнгөрсөн хугацаанд өнгөрсөн 5 өдөр Монгол улсын үндсэн хуулийн цэцгийн хуралдаанаас гарсан шийдвэр энийг баталж байна гэдгийг би Монголын ард түмэндээ хэлье. Улсын хурал өнөөдөр үндсэн хуулийн дунд суудлын хуралдаан гэдэг ийм хууль бус одоо дотоод үндсэн хуулийн цэцгийн гишүүний хэлсэн одоо тайлбартаагаар хууль бус асуудлыг байнгын хороодороо нэгдсэн чуулганараа хилцүүлээд явж байгаа асуудлыг бол буруу шааж байна. Энэ бол хууль бус. Нөгөө баг суудлын хуралдааны шийдвэр хайцсан бэ? Би энэ асуулт шүү. Тэр шийдвэр хайцсан бэ? Энэ үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт чинь зөвхөн 5 хүний сонгогдох эрхийг хасах гэж батлагдсан үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт байсан юм уу? Хууль зүйн байнгын хороон дараас энэ бас л тохиолдол өнөөдрийн энэ одоо хилцэгдэж байгаа энэ асуудал, чуулганаар орж байгаа асуудал бас л дахиад тохиолдол. Цэц ямар хурдан дүгнэлтэ гаргадаг болцсон юм. Ямар хурдан дүгнэлтэ гаргаад яаж өгөөд ийм хурдан гормоор явдаг болцсон юм бэ гэдгийг бас асууя. За тэгээд Монгол улсын одоо үндсэн хууль дотор тэр зөвхөн нэг удаа 6 жилээр гээд заацсан ямар нэгэн хаалт маалт цэг тасал ашиглаагүй шүү. Сүүлийн үед хаалт модонд ороод байгаа юм бэл. Тэгээд 6 жилээр сонгогдсон ерөнхийлөгч байгаа юм уу Монголд? Энийг бас дахиад их хурлаас төлөөлж оролцсон хүнээс асууя. За тэгээд энэ байхгүй заалтыг орхичжээ гэдэг заалтыг цэц мэдрэлөө явуулж дахиад нэмүүлдэг болсон юм уу? Монгол улс парламентын засгалтаа парламент нь хууль тогтоомжоо баталдаг гэдэг энэ одоо зарчим чи хайцсан юм бэ гэдгийг би асууя. За тэгээд хэрвээ тэр 25 он 20 он гэдэг байгаа бол үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн тухай хуулинд нэмэлт өөрчлөлт оруулах тэр заалтын 25 он болох хууль санаачлаад өргөн барьчих л да. Тэгээд та хэд маш хурдан яг энэ шигэ гормоор хилцээд өгөөрэй тэгвэл хэрвээ үнэхээр чин сэтгэл чин тэрэн дээрээ л байсан энэ хугацааны асуудал явж байгаа бол энийг хилчээ. Монгол улс үндсэн хуультай улс, бид нар үндсэн хуулаа хин хүний өнөөдөр аль нэг нам улс төр тайлбарлахгүйгээр үндсэн хуулийн цэцгийн гаргасан тайлбарыг л хүлээж авах ёстой. Өнөөдөр манай хэд хэдэн хүмүүс ардын намын өнөөдөр энд дарангуйлал тогтлоо гэж яриад байна. Гэтэл энэ бол ард түмний шийдвэр байдаг. Өнөөдөр парламентын сонгуул оо жил гаруйхан хугацааны жил хүрэхгүй хугацааны өмнө болсон. Нийтдээ 13.84 эвслийн 606 хүн нэр дэвсэн байна. 1.5 сая хүн өнөөдөр санал өгсөн. Энэ сонгуульд өнөөдөр ардчилсан намыг оруулахгүй гэдэг ийм шийдвэр гаргаагүй. Улсын хурлын сонгуульд аль аль сонгуулиудад аль аль нь 76 хүнийг нэр дэвшүүлээд ард түмэн өнөөдөр намынх нь мөрийн үлбэрийг нэр дэвшигчдийнх нь боловсрол гихмэдчлэн энэ асуудлаас нь үдээд өнөөдөр энэ сонголтыг үл хийсэн баха. Тэгэхээр ард түмнийхээ сонголтыг нэгдүгээрт хүндлээч. Одоос адилхан нэг сонгуулаар нэг өнөөдөр системээр сонгогдож гарч ирчээд та нар бол дарангуйлагч нар, бид өөрснөө ялах юм бол бид нар бол дарангуйлагч нар биш гэж ингэж ярьж болохгүй. Жи ардчилсан систем цөөнх нь олонхийнхаа өнөөдөр шийдвэрийг хүлэн зөвшөөрдөг, бид нар ийм л одоо ардчилсан системд өнөөдөр өөрсдөө шилжиж орох 30 жил болж байна. 2016 ардчилсан нам бас олонх байсан. 2017 оны сонгуульд ялсан. Тэгэхэд өнөөдөр ингэж таа өхнийг бас ярьж байгаагүй, таа өхөн ч өөрснөө ингэж тайлбарлаж байгаагүй. За өнөөдөр туван дарга бас хэлж байна. За энэ бол худлаа зүйлээ гэдэг нь олон улсын лобби гэрээ байгуулсан гэдэг нь бол бид нар би худлаа зүйлээ гэж энэ дэр бүр өөрийнх нь гарын үсэг байна. Хэрвээ танаа намыг ийм зөв буруу зүйлс гадны байгууллага хэрвээ гүтгэж байгаа бол та намын одоо дэд даргын хувьд одоо энэ үн дээр гомдол гаргаарэ. Үн дээр гомдол гаргаарэ. За энд манай элчин сайдын яам бас үн дээр оролцоосоо гэж би хүсэж байна.